Ирхэмсэг бүсгүй танд орчин үед алдаршаад байгаа гуаша гоо сайхны эмчилгээний массажийг санал болгож байна. Гуаша массаж нь бүгд найрамдах хэд удаа дулсаас гаралтай олон зууны тэртегээс уламжлагдсан ирсэн уламжлалт ангаах ухааны гоо сайхан төдийгүй эмчилгээний цогц үйлчилгээ давхар явагддагаараа онцлогтой. 21-р зууны байгальд ээлтэй хор хөндөлгүй эдв химийн бодисгүй байгалийн энергитэй хашчлуугаар шинжлэх ухааны төвшөнд судлагдсан эд эрэхтний зөв холограф цэгийн дагуу нүрэ эндүүдэх натурал арга юм. Бүсгүй та эдв химийн тарай, мис засал, ботокс, хэмэл коллаген, тарилга хийхээ төр азнараа. Европод төдийгүй Азийн орнуудад хамгийн хүсэмжит тренд массажаар тооцогдод байгаа гайхамшигт гуаша эмчилгээний арга нь бүх төрлийн өвчнийг эмчлэхэд хэрэглэгддэг өргөн цар хүрээтэй. Дотор өвчний гаднаас нь гуашадаж иларшуулан үр дүн нь хурдан, эм тарай мис заслын зардал хэмнсэн, орчин үед өргөн тархсан эрүүл мэнд болон гоо сайхны салшгүй хэсэг болоод байна. Монгол мэрэгчлийн гуаша массажийг дэлгэрүүлж Европт түгээж байгаа олон улсын заах эрхтэй эс дүлгөн багш бүгд найрамдах хятад ард улсаас Монголд анх удаа мэрэгчлийн гуаша массажийг үндэслэн түгээн дэлгэрүүлээд байгаа билээ. Төвний шав гэрэл чимэг гэгээ гуаша салууныг нээн ажиллуулж байна. Аливаа зүйлийг эрүүлэр сонголт хийх цаг болсон өнөөгийн нөхцөлд мэрэгчлийн гэгээ гуаша салон нь сөрөг үр дүн байхгүй 100% био бүтээгдэхүүн хэрэглэж эмчилгээ явагддаг бөгөөд арсыг хэвийн натурал болгодог учраас эргээд арсанд сөрөг үр дагавар гардаггүй онцлогтой. Ирхэмсэг бүсгүй та өөртөө гуаша хийх ганцаарчсан сургалт болон нүүр, бүтэн биеийн гуаша массаж үйлчилгээ орчноос тасарсан намгүм VIP үйлчилгээний соёл гайхамшгийг мэдрэх болно. Бүтэн биеийн гуаша нь арсны хялгасан судсуудыг тэлэн цусны эргэлтийг сайжруулж, арсандор хоригдлогдсон бөглөрсөн судас болон цусны урсгал эдэсийг сэргээсэн тунгалгийн тогтолцоог дэмжиж өгдөг. Нүүрний гуаша массаж нь арсны өнгийг сэргээж цайруулан гэрэлтсэн толгор болгоно. Арсыг мэдгэдэггүйц эрүүл толгор залуу харагдуулна. Арсны гүний бохирдол пүүдрийн болон будагны хорыг гадагшлуулна. Нүүрний арсны балансыг тэнцвэржүүлнэ. Нүүрний эргэн тойрны хар хүрээ болон нүдний доорх уутанцрыг арилгана. Нөхчөлт арилна. Унжсан арс өргөгдөж чангарч нүрийг бие хэлбэрт оруулна. Нойргүйдэл арилна. Цусны эргэлт сайжирч тунгалгийн тогтолцоог дэмжснээр арсны өнгө сайжирч төрөлхийн өнгө сэргэн залуужна. Гуашаан арсны нөхсвийг онгойлгож хөлсний булчирхай идэвхжиж хөлс бохирдлыг гадагшлуулж нарийн болон хялгасан судсуудыг тэлж цусны эргэлтийг сайжруулж эсийг сэргэж цусны жижиг эргэлтийг дэмжиж арсны доор хоригдлогдсон бөглөрсөн судсны урсгалыг эрс сайжруулж тунгалгийн тогтолцоог гайхалтай дэмждэг. Энэ үйл явц нь бидний биеийн системийн хэвийн ажиллагааг дэмжиж эрүүл сайхан эндүүдсэн юм шиг гүлгөр өөгүй цаанаал нэг эрүүл гэрэлтсэн арстай байхад туслана. Тиймээс хүн бүхэн хэрхэн гуашадах арга техникийг ойлгомжтойгоор хэлбрхнаар сурч эзэмшснээр өөрийгөө болон гэр бүл хайртай хүмүүсээ эмчилж болох боломжтой мөртлөө гой сайхан арстай эрүүл байх хамгийн аюулгүй арга юм. Хэрвээ танд арсанд тань асуудал үүссэн бол нойргүйдэл байвал бие тань хөшөж хуйн хөөрөд байвал үс унаад байгавал дархлаа тань муудсан бол гэгээ гуаша массажийг зориорой. Эрүүл сайхан залуу насаа хадгалж үлдэх нууц гэгээ гуаша салон. Гэгээ гуаша салоны хаяг 25-р эмийн сан KFC-тэй байрны чанхурд Луна Плаза 6 давхарт 605 тод. Гэгээ гуаша массаж. Цаг авах утас 8909 6788.